Баярмаа. Би чамд энэ нуурын уснаас ч илүү их хайртай. Энэ нуур чинь тэгээ ширгэчихвэл яах юм? Тэгвэл би чамд шөнө гялалзах тэнгэрийн оддоос ч илүү их хайртай. Өдөр нь яах юм бол чинь? Тэгвэл би тэнд бэлчиж яваа хонь малнаас ч илүү их чамд хайртай. Хонь мал чинь зуданд үхдэг шүү дээ. Баярмаа. Би чамайгаа үнсье. Юу нэ? Би чамайгаа ганцхан удаа үнсье. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Би чиний бодсон шиг охин биш шүү. Чи намайг их буруугаар ойлгож явсан байна. За. Тэгвэл намайг уучлаарай. Алдраа! Тэнэг юм. Хүн тоглож явах чи худлаа итгээд босоод яваад байгаа юм. Эмэгтэй хүн чинь анхандаа ингэж худлаа жоохон сүрддэг байхгүй юу? Би сүртэй байдаг байхгүй юу? Шууд зөвшөөрч тэнэг байдалд орно шүү дээ. Тэгвэл үнсье. Яг гэдэг юм, ямар заваан юм яриад байгаа юм. Баярмаа үнсье. Болоо, чи юун заваан юм яриад байгаа юм. Баярмаа үнсье. Нааш ямар тэнэг юм, ямар заваан юм. Баярмаа. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа. Чи намайг шавраа. Энд байсан юм ээ. Ядаж байхдаа надад хайртай. Би яаж төрчихсөн юм бэ? Мэдэхгүй. За эрчүүд хонь аль хоньшоортой л намайг авна биз. Алалц алалц алалц. Яа. Баярмаа! Баярмаа, би чамд үнэн сэтгэлээсээ хайртай штэ. Баярмаа! Наа Алдар чинь чамд худлаагаасаа хайртай. Баярмаа! Наадах чинь дотуур тамиртай шүү. Би бол гадуур тамиртай байхгүй юу? Э, Баярмаа! Би чамд хайртай. Баярмаа! Баярмаа! Чи арай энэнийг хачин юутай гэрлэх гээд байгаа юм биш үү? Биш хөөрхөн, яахав? Өртөө өн чи өөрөө сайн тийм. Ээж аав бид гурвын хүчин төдий зэрэгтэй болсон байхгүй юу? Дээр нь бас надад хамттай. Аа. Баярмаа. Чи минь ботхон бор нүдтэй. Яриад байгаа. Юу яриад байгаа юм бэ? Тан цагаан шүдтэй. За тэр нь ч арай юу юм бэ? Баярмаа. Чи яасан сайхан урт үстэй юм бэ? Боллоо, юу гэдэг байгаа юм чи? Баярмаа. Би чамайгаа тэвэрье. Заваан юм яриад байгаа юм. Би чамайг тэвэрье л даа. Ямар заваан юм яриад байгаа юм чи, болооч. Чи намайг юу гэж бодсон юм бэ? Болооч. На гар мар чи хаагуур яваад байгаа юм бэ? Болооч. На гараа аваач. Яана. Баярмаа. Одоо үнсье. Одоо үнсье. Чи болооч, юу гэж бодоод байгаа юм бэ намайг? Үнсье л дээ, Баярмаа. Чи болооч. Баярмаа. Чи ямар заваан юм бэ? Баярмаа, үнсье л дээ. Чи намайг юу гэж бодоод байгаа юм бэ? Баярмаа! Ямар Баярмаа! Оо шавраа. Би чамд хайртай. Баярмаа. Ямар ядаргаатай юм бэ? Хонь маландаа өгөхгүй юу? Э, Баярмаа. За та хоёртой ингэж маяглаж байхад явж англи хэлээ сурсан дээр байх аа. Баярмаа! Баярмаа! Чамаас болж байгаа. Чамаас болж байгаа заяа. Чи яах гээд? Чи яах гэж ирсэн? Чи яах гэж? Чи яасан? Чи яах Чи яах гэж ирж байгаа? Чи яах гэж? Чи оош. Байдаггүй шүү. Тийм тамхи гэж юм байх байдаг юм. Чамаас нэг ууж жоохон хийж байгаа сэтгэрдэл аваад явъя. Оо зүгдээ. Хүй. Гайгүй чамайг. Яаж байгаа улаан даавны өөцгөө хийж байна? Яава. Чи бүтэн цаг найтах гэж арай ч нэг эвэлж явах чинь хамгийн бусдад хайчих юм. Би чамайг цагийн өмнө нэг цай байдаг гэж явуудаагүй лүү? Чи нэг зунгаарлцсан, зууралдсан юм л энэгээр явах юм аа. Танай одомд одоо нэг яс мэлхий байсан бох уу? Үгүй. Гэж л байна гэж юу юм яриагаа дуусгахгүй ингээд өмнөөс нь ингээд хоёр өгүүлбэр хэлэх гэж үүр цайлгаад байна. Үгүй чи тарагны аяга байна гэж юу? Аа тэр наадах. Архины аяга гэж юу? Мэдэж байна бай тэр. Юу нохой идвэр байна чаа. Яв. Явг нь хай. За шүү шалав шалав шалав. Яандаа жавхлан минь яана яаж ингэж амьдарна даа. Чи надад би ам цангаад үхэх гээд чи ойлгож байна уу? Йоо. Ямар хурдан уут юм бэ гэж үдэхгүй яа ям цангаад байна чи. Үгүй. Дахиад. Дахиад уухгүй одоо болоо. Дахиж уухсаар адил үүр цайлаа. Хөөш. Өө. Чи ер нь энд ингэж зунгаарлаж байж байхаар сумын төв ор. Сумын төв дээр улсууд барилга бариад байна. Тэнд нэг нэгэн хиймээр юм одоо. А зуурамгийн ажил байна мэд үү? Ядаж хэдэн төгрөгөнд хэрэгтэй юм аа даа. Хоёрдугаар гэвэл чи энэ царай муутай охиныхоо талаар бодож санаж байгаа зүйл байна уу? Одоо яаж хүнтэй суулгах вэ? Миний охин шиг царайлаг охин байхгүй гэж гуцах гэж байгаа л да энэ. Хоёр царай муутай хүн л бие биенийг харахаар нэгэн царайлаг харагддаг байх ээ. Уухгүй болоо. Одоо бас аяга хоол хийгээдгүй шөнө дунд хоолтой золгох нь. За тэг. Танай ээж аав хоёр нь яхаараа чамд жавхлан гээд нэр хүсдэг байна. Үсрээд уумраа чав гэдэг нэр өгмөр байгаа шүү дээ. Нэр нь хүндэтсэн мө хог. Ай! Ай, юу хай вэ? Яач вэ? Юу вэ яач вэ? Яагаад вэ? Чи яагаад ч юм ямар мэ хай гээд гүйгээд явал чи яа. Гүйгээч! Согтуу байхдаа аваа суудал буруутсан. Нөхөр шиг биетэй үнсэн царайтай охиноо яаж хүнтэй суулгая даа гэж. Ууг нь ч дотоод сэтгэл нэг л дорой юм байгаа юм л да. Гаднаас нь харахаар л нэг мөргүүлсэн сонсмол шиг харагдаад байна. Аа тэр сэтгэлээ сэргээж нэг сэтгэрд авнаа. Хэдэн хүрээ ой тарлаа бэлчээчлээ. Энэ хэд автобус гослохолоогүй чи. За. Тэгээ. Юу гэ? Тэгээ яа. Би одоо чиний аав уу? Мэдэхгүй. Хуцандаа чи. Ууг нь ч англи мангли хэл үзээд их хэл дөрвөн болоод байгаа шүү. Даанч гаднаас нь харахаар л биш үү? За юу энэ фадин? Яах гээд байгаа юм бэ? Насанд хүрсэн охин хүнийг яах гээд байгаа юм? За яа. Нас бие төрсэн охин хүүхдийг яах гээд байгаа юм бэ? Нялхам, нялхам, нялхам. Даанч царай муутай. Юу гэнэ? Юу гэцгээ гэцгээ. Ой. Над копианагаас хийчихээч. Копиана гэдэг чинь юу лээ? Копиана. Англиар харцаа копиана гэдэг юм. Хэрвээ сүүтэй бол моло копиана. Аа, манайх ямар копиана чанах биш дээ. Дандаа л моло копиана чана шүү дээ. Миний охин халуун наранд хамаагүй битгий аа. Хөөх. Юу гэсэн үг вэ? Халуун дэвсгэр аймаар цангацсан байна гэсэн үг л дээ. Аа, за надад англи хэлээ сайн үзэн шүү миний охин. Аха. Лиска маракас лукас лүбэр ну купраняса цэпэдэк түдэнэрмняс ямар гоё үг вэ? Юу гэж вэ? Хүн төрөлхтөн хайр сэтгэл байхгүй бол хөөрхийлөл таяа Владимир Ильич Чапаев ямар гоё юм бэ? Тэр Чапаев гэдэг нь бодвол эрдэмтэн хүн байх даа. Аха, Гонконгийн эрдэмтэн. Юу, Гонконг гэж улс байх уу? Бай, нөгөө Шаварсны гэрээ нутаг. Шаварцны гэр чинь хэн билээ? Хөгжмийн зохиолч. Аа. Ла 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 тэрийг зохиосон хүн. Аа, тийм л дээ. Аав нь чамтай нэг юм ярьд юм уу гээд. Аха. Ер нь хүний дотоод шинж чанар ариун байвал болоо тэр. Гадаад зүс царай муухай бол өөр хамаагүй. Хэнд хандаж хэлээд байна? Хэнд ч биш ээ, хэнд ч биш. Жоохон үгийг бодож яримаар юм та. Аав нь охиноо хэлээгүй шүү дээ. Хөөе. Баярмаа. Баярмаа. Хөөе. Миний охин хамаагүй битгий давхиулаарай хөөш. За, сайн байна уу? Сайн сайн байна уу? Энэ мөнгөний хаагур нутаг гэж байна. А, энэ урд дэнж дээр байгаа. Аа, за. Та манайхаар орж яах гээ? Чи юу юм? Шивэгч юм уу юу юм? Хончин мончин юм. Бага доромжлоорой. Тэр айлын ганц наран гэрэлтсэн охин нь байна шүү. Оо, за. Лоска Коперникус Копер Пурс Либерни Паден. Юу гэж вэ? Аа, гэртээ байж байгаа очиод уулзахгүй юу гэж байна. Аа, за, одоо яваа би очив. Көскэмэн прэня. Бас тагаа юу гэж вэ? Манайхаар тавтай морилоорой гэж байна. Чөө. Эдийг ч одоо Баян-Өлгийгөөс нүүж ирээгүй л мэлтэй бэл. Дэлгэр сайгаа. Оо. Нааш ирээ. Аа. Тэр модны зах дээр нэг жижигхэн юм. Юу? Хөдлөөд байгаа шиг байх юу вэ? Юм харагдахгүй л байна даа ааваа. Юу гэнэ? Юм харагдахгүй байна уу ааваа. Би чиний аав уу? Мэдэхгүй ааваа. Хаажгүй. Өвөө. Би чи нааш ирээ. За. Тэр модны зах дээр нэг жижигхэн юм сүйтгэнээр хөдлөөд байгаа юм. Лээ. Хөө. Хонгор халзан морь уначихсан. Шар саатай торгон дээлтэй. Бор шар улаан оройтой малгай өмс. Үгүй. Малгайных нь орой нь буруу зангидсан юм аа даа. Шар дурдан бүстэй, ногоон шарваартай, бор гуталтай. Байз. Хөө, Эрдэнэ засгийн унагийг дуулдсан том биетэй эн чинь хэн билээ хөө? Хэн байдгийг? Эрдэнэ заал байна. Гайгүй чамайг. Хаа дэлгэр сайхан. Өө. Тэр үнэтэй эдлээ бэлдээд сүүдэрт ширээд саадах. За ааваа. Би чаач туслаач. Оо, за. Үгүй явж. Чамд би хэн гэдгээ үзүүлье гайгүй. За, мөнхөө. Тарган тавдаа сайхан зусч байна уу? Сайхан. Монгол хүн байна да. Мэндлэх хүндлэх ёсоо арай мартчихаагүй байлтай билээ мөнхөө. Мартаагүй. За, тэгээд сонин сайхан юу байна даа? Юу вэ? Энэ дээр нэг хоёр зурам хөөцөлдөө. Жоохон юм хөөцөлддөг болж тэ хөөрхий. Худлаа тоглосон. За, чамтай нэг уулзаатал ирлээ дээ. Хэрэг болохоор манайхыг зорьдог болж тэ. Монгол хүмүүс байна даа нэг нэгэндээ хэрэгтэй бол дээр юм шүү. Сайн байна уу? Уучлаарай, энэ бүгж даагдахгүй тэгэл. Аа. <laughs> Чи ч харин аваа гараад аадаг юм байна. Би чинь хоёр хуруундаа бөгж зүүлснээс хойш хоёр мутармаар мөрнөөсөө дээшээ гарахаа больсон л доо. Тэгэхдээ яах вэ? Монгол хүн байна бас мэндлэхээ ёстой. 1 2 3. За, сонин сайхан юу байна даа? Тамилдаад. Наадах чинь арай хүүхдийн тоглоом биш үсттэй аа. Эд мэдэхгүй хүн эдийнээр гутаана гэж. Дондог дулам хатны үеэлэгч нь барьж исэн юм гэсэн. Би яаж мэдэх вэ? Хөөхөн жижиг авсаархан ч юм уу? Өвөр мөвөр хүндрэхгүй аа. Ер нь бас нэг иймэрхүү юмтай байвал зүгээр л юм байна. Аа. Би хамарны яваад таа. Гүй чи. Чи одоо би чи хамарны нүхнээс нэг жоохон томхон юм байна л да. Баг шиг дамшиглаарай да та. Торгон тавтаа сайхан зүсч байна уу? Алдаж хагалав. Аа? Надад хүнддэх юм шиг хэрэггүй. За. Аа за. Юм уу хөө? Уул нэг аяганы амсар зуучвал зүгээр л байх юм даа энэ чинь. Аль аягандаа хийж гэдэг юм чи. Энэ хүннүүгийн үеийн зэс аяга. За. Энэ орчин цагийн Монгол аяга. Энийг их гарын мөнгөн аяга гэдэг юм. Одоо чи ч бараг <coughs> мэдэхгүй л байхаа та. Таны энэ их буяныг би даахгүй юм шиг байна. Тэгэхдээ яг эрт дээр үеэс монголчууд өөрсдийн гэсэн аягтай явсан юм гинлээ. Би чи яг хувьдаа нэг өөрийн жижиг гарын мөнгөн аягтай явдаг юм. Тэрэндээ цайгаа ууч. Энд хийч. Дүүргээд хэрэггүй байхаа 3 хоног уудаг юм. Молоко пиано уу да. Аа. Хэл мэдэхгүй хүнтэй ч одоо юугаа ярих вэ? Эдээр бие чимэхээр эрдмээр бие чимээ гэж. Дөнгөж сая би танд англиар сүүтэй цай залгилаа гэж байна. Оо за. За гэдэггүй маа. Манай англичууд наадахыг чинь око гэдгийг. <laughs> За око око. За юу гэж юм? За чиний гуйх гэж байгаа юм чамраг байхгүй л байхаа да. За би өөрөө бол гуйх сонирхол бага байна. Одоо юу гэдэг юм бэ? Хүмүүсийн шахалт шаардлагаар гэдэг юм уу да одоо. Тий. Юу хадаг яндар болоо явчих. Байхгүй. Зээ. Өлзийн учрал бүрдсэн энэ сайхан өдөр та бид хоёрыг уулзуулаа гэсэн биз ээ. Байхгүй. Зээ. Буга намандаг нь манайд байдгийн байна. Булга зүүдэг нь танайд байдгийн байна. Энэ хоёр сайхан эрднийг нийлүүлвээс эрдний шижир алт болох болсоо. Охиныг чинь гуйж явнаа. Байгаа. Миний муу ганц охиныг үү? Аа. Наах. Энэ сая юу ч болоогүй юм гэж бодоорой. Шинээр эхлэе. Амархан хөтдөг байж тээ. За. Яс бэлэн болсон уу? Зээ, буга намандаг нь манайд байдгийн байх, булга зүүдэг нь танайд байдгийн байх. Энэ хоёр сайхан эрднийг нийлүүлвээс эрдний шижир алт болох болсоо гэж. Охиныг чинь гуйж явнаа. Өгөхгүй. Оо тэгвэл болчих. Хүй хүй. Тоглож бай. Тийм байлгүй дээ. За. За жоохон хүнд орох гэсэн чинь болохгүй юм шиг байна. За. Асуудал нэгэнд ойлгомжтой болсон бол хоёул ажил төрөлдөө орвол яасан юм? Тэгээ дахив. За би бодож байна. Ер нь бол найрыг нүсэр хийнэ. Зөв. 7 8 хоног найрласан чинь яах вэ чи? Зөв. Нэг төр байна. Зөв. Бас би ингэж бодож байна. Сайхан наадам зохион байгуулвал яасан. Зөв. Хөх хуралдуулъя, морь барилдуулъя. Бөхч уралдахгүй л дээ. А тийм тийм. Би жоохон сандраад. Юу яа? Би ерөөсөө ингэ наадам хийх гэж байгаа юм бол өөрийнхөө нөгөө галширын угшилын хэдэн хурдан буян бие тэрийг чиний нэр дээр уралдуулъя мэдэв. Үгүй чи яахаараа Галширын хөгшлийн залуу чинь танайх болчдөг юм чи. Чи манайх юм чи манайх байлгүй яах вэ? Тэр чинь манайх л да. Ийм учиртай юм байна лээ. Та нар энэ талаар бас нэг жоохон ойлголтгүй явдаг юм байна лээ. Би тайлбарлая л да. Манай өвөг эцгийн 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 эцэг чинь их сайхан өгөөмөр хүн байж л дээ. А танай өвөг эцгийн эцгийн эцэг чинь их үгээгүй ядуу хүн байсан юм байна. Тэгээд яг манай өвөг эцэг нэг Галширын хөгшлийн адуунаас нэг хөөрхөн унага бэлэглэж. Тэрийг та нар үе удмаараа өсгөж үржүүлсээр байгаад өөр юм шиг бодож явдаг чинь их буруу шүү. Галширын хөгшлийн адуу чинь манайх юм байгаа. Та жаахан үгээ бодож ярина шүү. Галшир хөгшлийн адуу манайх гэдгийг энэ нутаг даяараа мэдж байгаа. Чи ч мэдэж байгаа. Чиний хамраас гоочих нус хүртэл мэдж байгаа шүү. За Мөнхөө. Энэ хүүхэндээ гэж ярихад манайхан голдоо нэртэй төртэй. Нэр хүндтэй. Өв хөрөнгөтэй айл гэж бодож явдаг. Би ч гэсэн энэ сайхан нэр хүндийг өөрөө авч явж байгаа гэж бодож байгаа шүү. Чи явж үз. Аа? Яв гэж чамайг. Чи намайг хөтөх юм чи. Яв чи. Чи яв гэж чамайг. Би гэртээ байна. За Мөнхөө гуай. Ганц юм хэлчих. Аа? Ахиж танаа босхийг би хэзээ ч алахгүй гэдгийг үеийн үед удам судар үр хоочтой үргэлж ахиж явах болно мэдвэ. Яв яв. Чи өөрөө яв гэж чамайг. Чи би гэртээ байна. За. Чи дугаа эндээс яв. Царай муутай охины чинь гуйсан нь буруу болсон юм байна л да. Хөө. Ахиж хэзээ ч нэг хэрэг хэрэгжихгүй гэдэг би чамд лавлчих. Царайны сайхнаар молоко пиано чанадаг цаг өнгөрсөн мэдүү чи. Галшир хөгшлийн адуу хэний хөгшлийн адуу вэ? Галшир хөгшлийн адуу бол манай аавын хөгшлийн адуу. Танай аав чи. Мэдэхгүй. Би чиний аав биш гэж хэд удаа хэлдэг юм бэ? Манай эзний адуу гэж хэл мэдв. За. Галшир хөгшлийн адуу хэний хөгшлийн адуу вэ? Галшир хөгшлийн адуу бол манай эзний хөгшлийн адуу. Галшир хөгшлийн адуу хэний хөгшлийн адуу вэ? Галшир хөгшлийн адуу бол манай эзний хөгшлийн адуу. Галшир хөгшлийн адуу яагаад манай эзний адуу вэ? Яагаад гэвэл манай эзэн өөрөө галшир хөгшлийнх болохоор адуу нь галшир хөгшлийнхаа. Буцаад дуугараа. Ядуу малуу. Үгүй. Манай эзний өвөг дээдсээс эхлэн өвөлж ирсэн учраас манай эзний адуу гэж хэл мэдэв. Аа. Галшир хөгшлийн адуу яагаад чиний эзний адуу вэ? Яагаад гэвэл галшир хөгшлийн адуу чинь манай эзний өвөг дээдсээс уламжилж ирсэн болохоор манай эзний хөгшлийн адуу. Та хоёр чи юу яриад суугаад байгаа юм бэ? Баярмаа. Юу хөгшил хөгшил. Яв. За. Тааралдсан хүн болгондоо наадахаа хэлэх мэдээ чи. За. Галшир хөгшлийн адуу бол манай эзний хөгшлийн адуу. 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 Юу яриад л яваад байгаа юм бэ? Юу ярих гэж? Тан шиг царай муутай амьтнаас болж би амьтны элэг доог болж байна. Наа царайсандаа жоохон анхаарахад яадаг юм? Бялтааны хохироод унтсан шиг царайтай юм. Анх уйлдаж байхдаа анхаарахгүй яасан юм? Хохин за. Одоо энэ гэрт чинь насаараа шавар бурхан шиг суун за. Хохин за. Гүргээл чинь зүгээр. Алдраа гэдэг нэг залуу мэдэх билүү? Яасан? Алдраа яасан? Сая аав нь ирээд явлаа. Чамайг гуйж ирж байгаа юм гэнэ. Тэгсэн мөртлөө бас манайхыг дээрлэх санаатай. Аав нь үгүй гэж хэлээд явуулчлаа. Яана. Алдрааг аав байсан юм уу? Аа. Халан эцгийг таньдаггүй би ямар тэнэг охин бэ? Аав аа. Та очоод буцаагаад аваад ир намайг гуйхад нөхч өчгөлд тэхүү аав аа. Аа, энэ голоор нэг сайхан залуу байна. Аав нь зүгээр дуртай залууг нь мөнгөөр зодоод аваад мэд. Тэгэл би танаас гуйж штэ. Үгүй гэж байна. Би Алдраад хайртай штэ. Аав аа та би танаас гуйж байна. За тэр хайр сэтгэл мэтгэл донгосох яах вэ? Надад Алдраатай суух ийм ноцтой шалтгаан байна гэж хэлээд мэдэв үү? Адаглаад. Алдраа бид хоёр. Аа гэх юм. Чи хэдий зовонд ан гэчдэг хогоо чи аа? За за. Эмэгтэй хүний амьдрал эмэгтэй л хүний амьдрал байдаг. Нэг хоёр удаа аа бол хамаагүй мэдэв үү? Биш ээ. Аа. Тэгээ хоёр гурвын хооронд ялгаа байна уу да? Биш ээ аав аа. Хожаач! Энэ их ажлын хажуугаар хэдий зовонд аа гэж явж байдаг чи. Суулгахгүй гүйцээ. Тэгвэл та ганц охиноос саллаа гэж бодоорой. Юу гэсэн үг вэ? Би нууранд живж үхнэ. Царай шиг амтхан боддог хүүхэн шүү энэ. Суулгахгүй. Яах вэ? Тэгээд л үхнэ л биз. <laughs> Өнөөдөр хоёр дахь өдөр. Тав дахьд намайг гаргачихаарай. За явж үхье. За үхэн за. За. Сонин юм би. За миний ах. Явж нэг учрыг олж ирэх ёстой. Хурдан яваарай аав аа. Ухаантай аав шүү. Алтраа. <laughs> Эр хүмүүсийн хооронд иймэрхүү нэг жижиг сажиг маргаан байлгүй л яах вэ? За. Юу билээ? Аа нээрээ ёс төрөө хийхгүй бол энэ чинь болохгүй. Тийм юм. Аа яах вэ? Одоо урд нь хийсэн гэхдээ одоо яах вэ? Яг нэг ёс төрөө хийсэн болохгүй бол бас болохгүй шүү дээ энэ чинь тийм ээ. Ээ булаг намдаг нь манай булаг танаад байна. За. Оо би нэг юм мартсан байна нээрээ. Энэ миний хүү. Алдар. За. Хадам Алдаагаа танилцтай. Сайн байна уу? Үгүй юу. Ийм жигтэй адилхан улсууд энд байдгаа бас аа. Газар дээр ганц юм яах. Буурлын буян байна, нэр төр байна. Ганц үгээ жаргаана. За. Нөгөө хотынхны хэлдгээр та хоёр ч нөгөө канондоо тавьсан юм шиг л харагдаж байна. Нээрээ би бас нэг юм бодлоо. Ер нь сайн нарийн нягтлаад бодоод байсан чинь Гашийн удмын адуу чи танайх байсан. За одоо чи яв чи яв. Чи яваа. Өө чи яв л. Чи яв. Би чамайг ав. Чи яв. Чи Чи яваа. Чи авъя гэд болохгүй шүү. Энэ тухай ярихаа болио. Тэгэхээр найр наадмынхаа тухай ярья. Ер нь би ингэж бодлоо. Ингэвэл яасан юм бэ? Найрыг манай шавартын хүндэд хийе. За. А наадмаа манай үхэртийн хүндэд хийе. За ингэх юм бол ёстой нэг дэн чотоолгосон сайхан наадам болж аа. Энэ хавийн нутаг орны хүмүүс жилжингээ явах яриатай сөрдүүлээд сайхан хорин болно доо. Аа? Үхэртийн хүндэд яхаараа танайх болчдөг билээ. Өө юу яагаад гэж? Энэ чи манай ах байсан. Үгүй энэ нутаг чинь манай өвөг дээдс хэдэн зуун жилээр нутаглаж ирсэн нутаг шүү дээ. Би чи манай ах шүү дээ чи. Үгүй тэрийг одоо хүртэл мэдээгүй юм уу? Ээ. За энэ тухай ахиад тайлбарлахаас ийм учиртай юм байна лээ. Танай өвөг эцгийн эцгийн эцэг чинь цагаач хүн байсан юм байна лээ. Тэгээд яг та манай өвөг эцгийн эцэг хөөрхий өрөвдөөд өөрийнхөө үхэртийн хөндөгөөс нэг жижигхэн газар өгсөн юм байна. Энийг та нар үе удмаараа дамжиж нутагласаар байгаад өөр юм шиг бодож явдаг ч их буруу шүү. Үхэртийн хөндий манай ах. <laughs> Ер нь энэ өвөг дээдсүүд энэ тухай энэ үр хоочтой хэлэхгүй бол дараа нь иймэрхүү шалих шалихгүй маргаан гарч энэ чинь муудалцах янзтай. Цэг үе хогнод байна чи. Инээвэл хинчгэл инээ шүү. Үхэртийн хөндий манайх. Манайх аа. За уурлаад яг энийг зохицуулчих болно л доо тэгвэл юу яа. Ингээ. Хэдүүлээ манай шавартын хүндэд альсаа буучих. Аа? За. Тэгээ хүүхдүүдээ манай үхэртийн хүндэд буулгачих. Үгүй тэгээд чи болоо шүү дээ. Худуургууд одоо энд чинь хэрэглэх шаардлага байхгүй л гэж бодож байна. Аа? Чи манай гэдэг юм. Үхэртийн хөндий манайхаа гэж би чиний над толгойд чинь монголоор ярьдаг юм шүү. За яах вэ? Ганц хүүгийн бодоод төвчий да энэ удаа. Үхэртийн хөндий манайх юм баг мó. Үхэртийн хөндий манайх гэж байна. Манайхаа. Манайх гэж байна. Чи чи манайхаа. Би чамд монголоор манайх гэж байна мэдэв. Чи манайх гэж байна. Манайх манайх гэж манайх манайх манайхаа. Тэр газар манайхаа. Тэр газар манай. Тэрний саатгаа манай. Бүр цаашаа бүгд манайх болоо цаашаа чи. Юу ярихаа? Чи яаж уурлаад байна? За уучлаарай найз минь. Би уурлахаараа бас нэг иймэрхүү жижиг сажиг пивич гаргачихдаг юм аа. За тэр яах вэ? Хоёул хоримынхаа тухай ярья. Тэгэхээр ингэж юм дахиад нэг уурлаад байгаа. За чи одоо энэ тухай хэрэггүй энэ тухай хоёулаа мартъя. Өөр юм ярья. Хуримынхаа тухай ярья. Тэгээд нэг уурлаад байгаа. За яах гээд байгаа юм бэ найз минь. За тэр нэг уурлаад байгаа. Үгүй за хуримын тухай ярья. Юу яа? Тэгэхээр хөндий манайх. За ёо чи болоод өгөлдөө чи. Хуримын хөндий манайх. Манайхаа. Үхэртийн хөндий манайх. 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 Үхэртийн хөндий манайх. Манайх. Үхэртийн хөндий манайх. Манайх. Үхэртийн хөндий манайх. Манайх. Манайх гэж байна. Манайха! Чи юу яриха? Тэр газар манайх гэж би чамд ямар хоног хэлсэн ба? Чамд ямар хоног хэлсэн ба би? Тэр газар манай гэж би чамд зуун хэлсэн шүү чи. 花呀，不是啊，我从业了输啦。我从业是你呀。我要么那个马拉哇对了，你那个啥马拉马拉啥去？是吧？不是呀。对呀。哎呀。 Ийм гэж байдаг. Үүнийг чи бас олон жилийн өмнөөс мэднэ дээ. Аа яа. Арай тийштэй. Аваа. Зуваа. Юун зуваа? Аа? Юун зуваа? Хурим хэзээ товлогдсон? Тэр зуваа. Юун зуваа? Юу яригдах юм бэ та чинь? Хадам аав чинь зуваа. Юу яриад байгаа юм бэ? Мэдэхгүй. Зуваа гээд л яваад гэлээ. Алан ч хийж байгаа юм хэдэн хийж байгаа юм. Эднийг тэр чигээр нөгөө нэг юу вэ штэ? Юу? Үгүй ягаа нөгөө нэг юу? Юу вэ? Ягаа нөгөө урагшаа нөгөө нэг Юу яриад байгаа юм бэ? Та тодорхой яриач. Үгүй би чамд тодорхой яриад байгаа юм шиг эднийхэн тэр чигээр жунгаа улсууд байна гээд. Жунгаа гэж юу юм? Жунгааг нь нөгөө хужаа. Юу гэнэ? Та худлаа хятад гэж тоглоод байгаа байх үү? Иймаар тоглодоггүй юм миний хүү мэдэв. Иймаар тоглодоггүй юм. Монгол хүн ингээд хэвцээд байгаа бай. Ингээд хэвцээд байгаа уу? Ингэж хүнийг мөргөх үү? Ингэж явах уу монгол хүн? Оскар алдрам моловие. Юу гэнэ? Тэгсэн чинь би алдраад хайртай штэ л гэж. Гэхдээ би алдраад хайртай штэ. Ямар үхсэн элэнцэг бөөрөнцөг нь чинь хайр сэтгэл. Би чамд хэлээд байна. Хятад улсууд байна гээд. Өнөөдрөөс эхлэн наад хагас галзуу анги орхи. Сурвал сурсан шиг сур. Сурч чадахгүй бол Монголдоо зөвхөн монголоор яри. Миний их нутаг дээр суурьшиж чад. Миний газар нутгаас булаацалдана гэнэ чи. Намайг л амьд дээр энэ алдраатай сууна гэж ам ангаагаад үзээрэй чи. Аваа. Баярмаа. Чи бид хоёрын хайр дурлалд энэ бүхэн ямар хамаатай юм бэ? Би чинь чамд хайртай Баярмаа. Мэднэ. Гэхдээ би энэ асуудлыг ганцаараа шийдэж чадахгүй шүү. Чи намайг ойлгож байгаа биз? Хаяа. Тэгвэл би чамд бүрэн итгэж болно ба. Би ганцаараа баймаар. Чи яваад өгөөч. Сайхан хүүхэн шүү. Чи яваад өгөөч, би ганцаараа баймаар байна. Эрдэн. Иш. Энийг амьтны байж байгаа юм. Чи босооч. Хэзээ Монгол эр хүн чинь гэр гэрийн өмнө сүрдэж суудаг байсан. Одоо маландаа яваач. Та өөрөө яваа. Юу гэнэ? За тоглож юм. Баярмаа. Би чамдаа энэ нүдэн нуурынхаа уснаас илүү хайртай. Мэднэ. Аа!